Чухал аймгийн ургамал газар тариалангийн хүрээлэнгээс Төв Сэлэнг Орхон аймгийн газар тариалангийн төв бүсийн 579 мянга талбайд хүрсэд хамгийн сүүлд 6 жилийн өмнө шинжилгээ хийжээ. Шинжилгээгээр тариалангийн өр сагс өсөлтийн байдал хүрч ялзамгийн хэмжээ нь 1.9% хүрсэн нь тогтоогдсон байх юм а. Энэ нь тариаланч талбайгаа заавал бордож тордох шаардлагатай болсныг харуулжээ. Иймээс хүн сүдэн аж ахуйн ам, Японы засгийн газартай хамтран тариаланчдад 1,200,000 төгрөг өртөгтэй бордоог 400,000 төгрөг болгон хямдруулж өгөх KP1 төслийг хэрэгжүүлж байна. Эхний ээлжинд өнөөдөр Өвранга харин Сэлэнгийн Хөтөл, Төв аймгийн Угтаа сумд руу хүн сүдэн аж ахуйн амнаас тариаланчдад хямднаар хөнгөлөлтөй нөхцөл олгох бордоог илгээлээ. Тариалан эргэлтийг дэмжих сангаас нэг га талбайд 40 кг бордоог олгоно гэж хуваарлсан байна. Одоогоор 1500 тариаланч 300,000 төгрөг урьдчилгаа төлж үлдсэн 100,000 төгрөгийг намрын ураг цуралтаас өгнө гэсэн зээлийн нөхцөлтөөр бордоо авахар салбарын амдаа ханджээ. Үйлдвэрлэлийн бааз дээр бол нийт 3,000 тонн бордоо буухаас өнөөдрийн байдлаар 2,000 тонн буутсан байна. 1,300 тонн бордоог бол худалдан борлуулсан. Одоогийн байдлаар нэг 20 аж ахуй нэгж худалдаж авсан. Тэгээд 400 гаруй тонн бордооны гэрээ хийгээд худалдан борлуулахад бэлэн болсон байна. Өнөөдрөөс ингээд ачлалт хийгдээ явж байна. Мон культур тармил тариалж байгаа энэ буудай, уринш буудай гэсэн сэлгээнд хуран авсан ургацын хэмжээ тэр чигээрэн бол хөрсний үржил шим бол алдагдж байна. Хөрсөн дагуулагдж байгаа шимт бодисын хэмжээ, ургацын хэмжээтэйгээр хамт алдагдж байна гэсэн энэ дүгнэлтийн үүднээс за нийт одоо шинжилгээнд хамрагдсан талбайн 70 орчим хувь нь бол азотоор ядуу дутмаг, за 40 гаруй хувь нь бол фосфорын бордоогоор хөдөлгөөнт фосфорын хэмжээгээр бол дутуу. Энэ хавар 301 мянгаад улаан буудай, 7.1 мянгаад хүнсний ногоо, 1.3 мянгаад төмөс тарина гэсэн тооцоог салбарын амд гаргасан. Яралтай тариаланч толгойг 50 тэрбум төгрөгийн зээлээ хэрхэн олоход шийдэхгүй бол тариалтай ажил оройтлоо гэсэн тайлбарыг тариаланчдын төлөөлөлд хийлээ. Жишээлбэл эргэлтийн 3,300 га газартай тариаланч Болдоотор тариалтай эхлэхээр бэлтгэл ажлаа базаасан ч өнгөрсөн намрын ургацаа алдаж мөнгөгүй болсон. Иймээс хүн сүдэн аж ахуйн амнаас олох зээлийг хүлээцүүн гэж ярьсан юм а. Хөдөө аж ахуйн амнаас үрэн шийсэн талбайнуудад тариал зориулсан үр болон бордооны тусламжийн хүнд бүгд хамрагдж байгаа үрэн шийсэн талбай гэсэн хүн сүдэн аж ахуйн амнаар бүртгэл нь явагдаад тэгээ одоо бид бол энэ хөнгөлөлтөнд хамрагдсан манай компани зүгээс Сүүлийн жилүүд дэлхийн дулаар уур амьсгалын өөрчлөлт идэвхжсэн газрын үржил чимээг алдуулахын зэрэгцээ цөлжилт хөрсний илэгдэл эвдэрлийг нэмэгдүүлэх хандлагатайг судлаачид ярив. Тэд эрсдэс уур амьсгалтай Монгол улсын нөхцөлд үржил чимээр төдийлөн баялаг бус хөрсийг газар тариаланд эрчимтэй ашиглаж ирсэн нь хүн амын үнсний хэрэгцээг хангахад чухал. Гэхдээ олон жилийн явцад хөрсний үржил чим эрчимтэйгээр буурсан гэж тайлбарлалаа. Хөрсний үржил чимээг нөхдөг олон арга байдаг боловч Монгол улсын тухайд хамгийн оновчтой арга нь хөрсийг бордох арга гэнэ. Бордох арга нь хөрсний үржил чимээг сайжруулах, бусад заргууттай харьцуулахад гагийн зардал бага, үрдэн богино хугацаанд хүртэх боломжтой байдаг давуу талуудтай. Мөн бордоог зохистой төвшөнд ашигласнаар хөрсний үржил чимийн доройтлог зогсоох, цаашлаад нөхөн сэргэх улмаар тухайн талбайн ургацын хэмжээ чанар дээшилдэг байна.